анхаарлаа хандуулан Монгол улсын ерхий сайд оюун эрдэнэ өнөөдөр бүгд найрамдахтад ардулсаас манай улсад цугаанц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Цайван руу хүлээ авч уулзлаа. Бүгд найрамдахтад ардулстай хөгжүүлж байгаа иж бүрэн стратегийн төвчлийн харилцаа, сайн хуршийн найрсаг харилцан ашигтай хамтын ажиллагаа нь Монгол улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэлийн нэг байсаар ирсэн гэдгийг ерхий сайд тэмдэглээд Бээжингийн Олимпийн нээлтэнд оролцох үеэр төмөр замын хэлэв холболтын цэгийг хоёр тал тохиролцсноор дэд бүтцийн төслүүд эрчимжиж эхэлж байгааг олзлоо. Өнгөрсөн онд Монгол хэдтэй харилцаа идэвхтэй өрнөж дээд өндөр төвшөнд дөрвөн удаагийн айлчлал амжилттай хэрэгжүүлсэн. Энэ онд Монгол улсын ерхий сайд аль бизнесийн айлчлал хийхээр төлөвлөж байна. Өнөөдөр орой болох хэдтийн коммунист намба дэлхийн улс төрийн намуудын ээлжид дээд төвшний уулзалтанд ерхий сайд оюун эрдэнэ захимаар оролцож олон улс бүс нутгийн эрх баригч намуудын хамтын ажиллагаа хоёр улсын харилцааны талаар байр сууриа илэрхийлнэ. Шинээр томилогдсон бүгд найрамдахтай дард улсын төрийн зөвлөлийн ерхий сайд Ли Чанд чин сэтгэлийн баяр хүргэж өндөр хариуцлагатай ажилд нь амжилт хүсэж байгааг танд бичлээ илэрхийлье гэж бодсон юм. За гадаад ямар дамжуулж цагтлаар дамжлагыг явуулсан байгаа. За баярлалаа. Бүгд найрамдахтай дард улсын төр засгийн шинэ удирдлага томилогдсны дараа болж байгаа энэ уулзалтаар талууд айлчлалын асуудлаар санал солилцохоор болсон байна. Манай хоёр орны иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа амжилттай хөгжиж өндөр түвшинд хүрч хоёр тал хоёр улсын хамтын хувь заяаны хамтын нийгмийн хамтар цогцлон байгуулахын төлөө зүтгэхээр болсон байна. Энэ арга хэмжээний үндсэн сэдэв нь модернизац улс төрийн намуудын хариуцлага сэдвийн хүрээнд болно. Бүгд найрамдахтай дард улсын дарга Ши Жинпин тус үйл ажиллагааг нээж үг хэлж байгаагаараа онцлог давуу талтай юм байна. Энэхүү үйл ажиллагаа нь дэлхийн соёл иргэншлийн олон янз байдлыг хүндэтгэх, хүн төрөлхтний нийтлэг үнд зүйлсийг дээдлэх, уламжлал, шинчлэлд ач холбогдол өгөх, олон улсын хүмүүнлэгийн солилцооны хамт ажиллагааг бэхжүүлэх гэсэн үндсэн дөрвөн зорилготой гэдгийг элчин сайд онцоллоо. За хамтын ажиллагааг мэдээлэл хөтөлбөртэй хамт